Юу вэ? Юу вэ? Цагдаатууд ой! Юу вэ? Юу вэ? Юу хийгээд байгаа юм бэ? Нүүт амар 8000 лайк майктай бай. Секи медит хийцэн. Юу вэ ой? Юу гайхал шүү дээ. За. Юу вэ? Имэв, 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 имэв. Йоо, давхар төрчихсөн наа чи. За, энэ үеийн нөгөө нэг бичлэгүүдийн хайлайтуудыг эдитлж оруулсан юм дээ. Хамгийн гол нь шоколадаа сайн хайлуулах хэрэгтэй. Гэхдээ тэрнээс өмнө миний зүрх сэтгэл чамд хайлчих үү. За, хойно манай шоколад маань хайлж буцалж байна. Хайлж урсж байна. Гэхдээ миний зүрх чам руу. Одоо бас эцэслээ, тухайд зүгээр аймар хөгжилтэй байна гэж бодож чи одоо шаарч. За, дараагийнхаа үзэцгээе. Кремикс уйдгартай болсных биш, бид л том болсон байх гэнэ. Үгүй шүү дээ. Би л уйдгартай болчихсон. Би ч аймар уйдгартай. Аймар уйдгартай. Кремикс now 38, we are now 14 гэнэ. 416 лайктай. Юу вэ? Би 30 аймар тайдас. Би хэдий 30 тай ч гэсэн арай ч 38 тай биш ээ. А тэгсэн чинь нэг нь аймар мундаг. Үгүй тэр 96 төрсөн. Тэр одоо 30 настай. Аа. Кремикс 40 настай одоо гэсэн. Зоргоор авах юм аа. Юу болоод no тийм хөгшин биш гэж чи. What do you mean? 30 30 гэнэ. Ямар хэрүүл чи бай та нар болооч. Not уйдгартай гэдэг чи. Доор нь we miss шилтэй Кремикс. Кремикс is 29, we are нэмэх 12. За, одоо хүртэл инээгээд үздэг штэ гэнэ. А тэгсэн аймар хөөрхөн эможи юм шиг тавьчихсан. Баярлалаа залуусаа, баярлалаа баярлалаа. За, энэ бол зүгээр бичлэгний хэсгүүдийг ингээд аваад эдит хийсэн юм байна л да. Монголын YouTube-ийн түүхэнд анх удаа 1 сая дагагчтай болж фэнүүдийнхаа дунд жинхэнэ домог болсон контент бүтээгч дэлгүүр нь нээгдсэн өдрөө бүх бараа нь дарагдаж дууссан рекордын эзэн Gremix буюу Ганбаяр. Аа. Пү 1 минутны эдит гэдэг юмсээ. Аймар сэтгэл гаргаж хийсэн байна. Коми гэдэг хүн эдит хийсэн юм байна. Тэг Коми, thank you Коми. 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 Grammy. Immerg. Gray gray. Me, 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 only me, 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 sexy me. За. Энэ гэхдээ ямар гэнэтийн л юм да те. MCZ эдит гинэ. Thank you. Хэнийг хасахгүй.